Авьяас технологийн заах аргын нэгдэл. Зорилго: багш бүр өөрийн брэнд бүтээлээр хүүхдийг дагуулan хөгжүүлж шинжлэх ухаан, техник, технологи, үндэсний өв соёлоо түгээн дэлгэрүүлсэн авьяас билгийн эзэн, бүтээлч хамт олон болох. Бодлогын хөтөлбөр, дизайн технологийн бодлогын хөтөлбөр, сурагчдад бүтээлээр дамжуулан амьдрах ухааны чадвар олгоно. Зураг зүйн бодлогын хөтөлбөр, сурагчдад бүтээлээр дамжуулан зураг дүрслэлийн хэлийг эзэмшүүлж, зураг зурах, унших, тайлбарлах чадварыг хөгжүүлэн, зохион бүтээх баримт бичгүүдийг ашиглаж, түүгээр дамжуулан харилцан санаа бодлоо илэрхийлэх чадвар олгоно. Дүрслэх урлагийн бодлогын хөтөлбөр, сурагчдад бүтээлээр дамжуулан дүрслэн урлах чадвар, гоо зүйн мэдрэмжийг хөгжүүлнэ. Бидний брэнд ажил. Сургуулийн сургалтын орчны дизайн, тохижилт. Техник технологийн олимпиадын тогтмол амжилт. Үнсгэлчин хувцас загварын уралдааны тогтмол амжилт. 2010 оны бүтээлч зан. 2018 оны сургуулийн шилдэг зан. 2022 онд сайн үйл ажиллагаатай зан. Хүүхдийн авьяас чадварыг нээн хөгжүүлэх хувцас загварын дугуйлан. Тэмдэглэлт үйл ажиллагааны тайзны засал чимэглэл дизайн. Бидний амжилт. Улсын техник технологийн олимпиадаас алт медаль 4, мөнгөн медаль 5, хүрэл медаль 4, тусгай байр 4. Аймгийн техник технологийн олимпиадаас алт медаль 41, мөнгөн медаль 38, хүрэл медаль 46.